баярлалаа. Тэгээ орж ирж байгаа асуудлыг бол дэмжиж байгаа. А ер нь бол яг одоо нэг асуух гээд байгаа юм бол нэгдүгээр энэ эрүүл мэндийн даатгалд одоо хэдийн хэмжээний хөрөнгө санхүү цуглуулдгийг энэний зарцуулт одоо хэлм баг шиг дагуулад ил тод нээлттэй иргэндээ хүрсэн тэр чуулул одоо төрийн засгийн газрын мөнгө шүү дээ. Эрүүл мэндийн даатгалд одоо төлж байгаа л иргэдийн мэдх хэрэгтэй шилэн гэж ярддаг нөгөө шилэн байх хэвээр ийм л одоо хөрөнгө санхүү. Тэгээд тэр талаас нь одоо ямар зүйл байгаа юм болоо? Төрөн бас гишүүд хэлсэн засгийн газрын гишүүн өөрөө одоо энэ зөвлөлд байгаад бүр одоо дараглаад ахлаад ажиллаж байгаа учраас энийг бол илүү одоо ойлгомжтой байх шаардлага бий гэж ингэж би ойлгож байгаа. За хоёрдугаарт бол төрөн одоо эрүүл мэндийн сайдар ажиллаж байсан сарангэрл гишүүн хэлээд байгаа тэр Монголдо одоо эмчлэх боломжгүй ийм өвчний жагсаалтыг гаргаад тэгээд тэр ядарсан зүдэрсэн хүмүүсүүдэд одоо хөрөнгө санхүүгийн шийдэх энэ асуудлыг одоо нэг талд нь гарах хэрэгтэй. Сая мөнгөсайхан сайдын хэлж байгаа хариултыг үзэх юм бол ер нь одоо дотооддоо бүх өвчний эмчлэх өнөөдөр тийм боломж хараахан бүрдээгүй байгаа учраас энэ тал дээр ер нь зөрөгтэйхэн шиг арга хэмжээ авахгүй бол өвчин гэдэг чинь хэлж ирдэггүй хийж ирдэг. Тэгээ амьдралын нөхцөл байдал амаргүй одоо ядарсан зүдэрсэн олон арван хүмүүсүүд байгаа. Тэгээд эндээс нь одоо сайн нэгтлж байгаад энэ асуудлыг нэг шийдэх нь зөв байхаа гэсэн ийм санал хэлэх гээд байна. За хоёрдугаарт бол энэ эрүүл мэндийн тогтолцоо шинжилгээний хүрээнд бол одоо чухал хуйлуудад өөрчлөлт оруулсан. Энэ одоо нэгдсэн эмнэлгүүдийг энэ одоо монопол байдал хөдөлгөөнгүй хөшүүн байдлыг нь задлах чиглэлээр бас одоо тодорхой өөрчлөлтүүд орж байгаа. Тэгэхээр тийм учраас энэ хуулийн хэрэгжилтийн одоо хангах чиглэлээр бэлтгэлийн мөлийн сан хангах шаардлага бол байх байхаа гэж. Хоёрдугаарт бол одоо хөнгөлтэй эмнэлгийн холбоотой асуудлыг л аваад үзье л да. Бид одоо сая тойргийн 22 одоо сум тосхон газруудаар явж иргэд олон төмөнтэй уулзлаа. Олон хүмүүсд одоо асуудал тавьж байгаа. Үнэхээр энэ одоо хүндрэлтэй байсан энэ зүйлийг бол одоо зас сайжруулах чиглэлээр хууль эрх зүйн орчныг нь бий болгоцсон гэж ойлгож байгаа. Сая өөрийн чинь одоо хариултаас ч үзэхэд энэ 11 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх юм байна. Өмнө нь бол одоо хөнгөлтэй юм олгодог цөөхөн аптекууд, эмийн сангууд, а дээрэс нь бол яг одоо тодорхой бичигдэг эмч одоо эмнийг бичиж өгөөд байхад цаана давхар одоо өрхийн эмнэлэг тэрийг нь одоо зөвшөөрөл өгдөг маш хүнд сурталтай ийм байдал байсан. А тэгээд бол тэнд дотор нь одоо тэр эрх зөвшөөрлийг олгож байгаа тэр эмчийн үзмжээр асуудал гардаг тэр одоо эрүүл мэндийн даатгалын хөрөнгө мөнгө. Өөрөө би одоо ичнэ олон жил эрүүл мэндийн даатгалд мөнгөө төлсөн тэрэндээ одоо тохиролцсон үйлчлэгээ авъя гэхээр тэрийг нь хаагаад байсан. Ийм зөксгүй байдлыг бол халах чиглэлээр ер нь одоо бүх эмчийн бичсэн жороор бол одоо хөнгөлтэй юм хамрагдах юм байна гэж. А гэтэл цаа талд нь нөгөө эмийн сангууд чинь одоо сарын эхэндээр одоо нэг хоёр хоногийн дотор эмээ өгөө дууссан гэд таг гэд хаалга хаачаад цонхоо хаачаад ингэж сууж идэг. Тэрний цаа талд одоо бас л мөнгө ашиг сонирхолтой холбоотой ийм зүйлүүд байгаад байх вэ? Энийг нь одоо яаж зохицуулах юм бэ? Энд дээр нэг тодорхой хариулт өгч болох уу гэсэн нэг ийм зүйлүүд байгаа юм. Тэгээд бол яг энэ хуулийн өөрчлөлтийн хүрээнд бол эмийн чанар байдал талбарт нөгөө хуурамч эмэмиг хаах барих бас нэлен шин юмнууд одоо гарах болоод гэсэн ийм ойлголт байх юм. За мөнх сайхан цаад 89 дугаар 89. За гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн даатгалд ер нь жилдээ нэг 450 орчим тэрбум төгрөг төвлөрөөд ингээд энэ маань жилдээ буцаад даатгуулагчтай зарцуулагдаад ингээд явж байгаа. Ер нь бол зарцуулт маань ил тод байгаа. Энийг өшөө цааш нь шүү ил тод болох тал дээр анхаарч ажиллая. За тэгээд энэ гадагшаа явах шаардлагатай явж байгаа энэ улсуудад бид нар энэ санхүүжилтийг нь 100% олгоод ингээд явах юм бол эрүүл мэндийн даатгалын сангийн маань мөнгө бол төдийлөн сайн тийм хүрэлцээтэй биш учраас бид нар бол одоо энийг аль болох богино хугацаанд дотоод дэмжлэх энэ боломж болцоог нь бүрдүүлэх тал руу нөлөөх анхаарал хандуулж ажиллаж байгаа. Тэгээд энэ хөнгөлтэй юм олгоход эмийн сангуудын мөнгө дууссан
гэдэг нэрээр ер нь эхний 3 хоногт олгогдоод ингээд тэрнээс хойш олгохдохгүй энэ 3 хоногт нь багтааж ард иргэд имээ авах гээд ингээд өглөө ирж ирж очирлдог. Ингээд эмэндээ очирлохтой гадна очирл дугаарлдаг, даарж хөрж өшөө өвчнээ бий тусах магадaltaй ийм нөхцөл байдал одоогор байгаад байгаа. Тэгэхээр энийг бид нэр одоо бол эмийн сангуудад бас гүйцэтгэлээр нь санхүүжилт нь олгох юм аа. Ингээд бид нэр эмийн хөнгөлтэй эмийнхээ чагсалтыг гаргаад бүх тооцоллуудыг одоо өнгөрсөн оны зах зээл дээр борлуулагдсан эмнүүдийн тооцоллыг гаргацсан байж байгаа. Ингээд бид нэр сарын турш одоо энийг мөнгөн одоо дуусахгүй байхаар ингээд энэ эмүүдийг олгоход энэ чагсалт маань ямар хэмжээнд байх боломжтой вэ гэдгийг энэ жилдээ бол бид нэр тооцоо төлөвлөд гаргацсан байж байгаа. Тэгээд одоо бол өмнө бүх эмийн сангуудад одоо мөнгөний хэмжээг нь ингэж хуваарлж өгдөг байсан бол одоо тэгхгүйгээр гүйцэтгэлээр нь ингээд 7 хоног болгонд нь энэ санхүүжилтийг олгоод явах учраас одоо энэ түүх чирэгдэл учирж байгаа байдлууд маань ингээд засраад явна гэж ингэж харж байгаа. За. Батэрдний гүшүүн, Бадманы боогийн батэрдний гүшүүн 1 минут тодруул. За, ер нь засгийн газрын бодлого засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт туссан байгаа хуримтлын нэгдсэн сангийн тогтолцоо руу шилжиж байна гэж байгаа. Дэлхийн одоо хөгжингүй улс орнуудын жишгийн дагуу. Тэгэхээр энэ тогтолцоо руу шилжихэд манай одоо эрүүл мэндийн даатгалын энэ тогтолцоо мань яаж уйлдах юм бэ? Энэ дээр нэг хариулт өгөх үү? Нэг, хоёр дагаад бол ер нь одоо хүн өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалаад өвчлөлөө сөржсөн сэргийлээд ингээд одоо хөдөлмөрийн чадвартай улс нийгэмдээ одоо баялаг бүтээгээд ингээ явж байгаа ийм хүмүүсүүдийг яаж урамшуулах вэ? Бид нар бол нэлийн хөөцөлжөөж одоо эрүүл мэндийн одоо хамгаалж бэхжүүлж байгаа энэ фитнесийн төвүүд ер нь энэ чиглэл рүү иргэдтэй бас нэлийн урамшил олгох ийм хуулийн зохицуулт хийсэн. Энийг одоо цааш нь өшөө өргөжүүлэх ямар бололцоо байгаа? Анаис мөксөн сайтрал. За тэгэхээр эрүүл мэндийн байгууллагуудын санхүүжилтийн тогтолцоо минь өөрчлөгдөд нэг худалдаа авчийн тогтолцоонд ороод ингээд явахаар эрүүл мэндийн даатгалын сан дээр одоо төсвийн мөнгө маань төвлөрөөд эндээсээ эмнэлгүүд рүүгээ гүйцэтгэлээрээ санхүүжээд явах учраас энэ хуримтлын нэгдсэн санд эрүүл мэндийн даатгалын сан маань бас ингэж нэгдэх юм боломж бол байхгүй гэж харж байгаа. Хоёрдугаарт эрүүл мэндийн даатгалын сан маань яг ард иргэдийн германаас ингэж гарж байгаа бас онцлогтой ийм сан учраас бол энэ хуримтлын нэгдсэн санд руу энэ маань орох боломж бол бага байгаа болов уу гэж ингэж харж байгаа. За бид бүхэн ер нь бол энэ санхүүжилтийг одоо тусламж үйлчлэхээр үгүй өвдсөн хойно санхүүжүүлдэг тогтолцоо ийшээгээ илүү их за оюун чим гэж нийгмийн бодлогын байгууллагын дараа тодруулж харилна. Одоо энэ 2021 оны улсын төсөв орж ирэх үед сая Батэрдэн гишүүний асуусан асуултанд манай гишүүд бас анхаарлаа хандуул бол одоо энэ эрүүл мэндийн даатгалын сангийн хөрөнгө маань төрийн санд байршихаар болж байгаа. Энэ сая төсвийн тодгол хэлцэх үед нэмэлт өөрчлөлтөөр ингээд орсон. Тэгэхээр төрийн санд байршин сая сайд 450 орчим тэрбум төгрөг жилдээ бол төвлөрөөд явдаг гэсэн бол одоо яг энэ зөв галдралугаа нөгөө жинхэнэ утгаараа хэрэгжээд эхлүүл нэг их найд орчим төгрөгийг энд одоо ерөнхийдөө төвлөрүүлээд иргэдийнхээ эрүүл мэнд гадаа дотоод хилэгдэг өндөр хагалгаа малгай дотооддоо хийх авдрын эсрэг үрдсэн сэргийлэх энэ бүх арга хэмжээг авах бүрэн болцоо бүрдэнэ гэж сангийн сайд өөрөө хэлсэн байгаа. Тэгэхээр төсөв хэлцэх үед гишүүд маань бас энэ дээр их анхаарлаа хандуулж орж ирж байгаа энэ санхүүжилт энэ төр дээр бас сайн үгээ хэлээрэй гэж би хэлмээр байна. Санхүүжилтийн хувьд бол одоо ингээд төрийн сан шилжиж байгаа. За одоо ихэнх гүшүүн жамгийн мөнх хот